Ануухатан channel-даа тавтай морил. Тэгээд одоо би даалгавраа хийхгүй болохоор байлаа. Тэгээд ямар ч гэрийн ажил алга надад. Тэгээд даалгавраа хийхээс өөр арга алга надад за юу. Тэгээд би сая би хувцас солиод. За, би одоогор хувцас сольж амжаагүй байгаа учраас би хувцсаа одоо солиод байгаа. За юу, би юу өмсөх вэ гэхээр ийм нэг өмд, ийм нэг цамцтай хослуулаад өмсчихье гэж бодож байна. Тэгээд уулзъя. За, би ингээ хувцас солисон чинь намайг хараад яасан шоконд орсон юм уу яасан юм бэ? Миний тавьж байсан тавиур тэмээ дунангуутаа аймар бюм бюм гэж дуу болсон. Тэгээд одоо даалгавраа хийцгээе. Би тийм Google-тэй кино тавьсан байгаа за юу. Тэгээд Google-тэй кино үзээд байж. Хаашаа? Энийг үзчихье. Өөрийгөө танилцуулах байна. За, тэгвэл одоо өөрийгөө танилцуулаарай. Би юу? Нараа. Сайн байцгаана уу? Намайг нийтээ Цэрмэг гэдэг. Би цагаан өнгөтэй зүгээр хийсэн. Байрангийг бүгдийг зүгээр.